in the worst mood. I P1 cleaner than your church shoes. I Millie point two just to hurt you. I all red lamb just to tease you. I none of these. Сайн байцгаана уу үзэгчдээ, амралтын өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр яг одоо бид 11-р сургуулийн чанх урд барилга. За, дэлхийд алдартай 125 жилийн түүхтэй Liv болон Wrangler Vans-ийн нэрийн дэлгүүр дээр хүрэлцэн ирээд байна. Эднийх одоо шинэ жил бүр 50% хүртэл хямдралыг зарладаг. Тэгэхээр эднийд бас шинэ бараа ирсэн. Ингээд бүгдээрээ танилцъя. You talking about me, I don't see the shade. Switch on my side, I take any lane. I switch on my core if I kill any pain. За, та бүхний сайн мэдэх Vans-ийн одоо кеднүүд байгаа. За, Vans-ийн кед бол анх одоо серфинг болон за мөн скейт өмсдөг залуус зориулж хийгдэж байсан одоо гутлууд байгаа. За, ингээд энэ кеднүүд маань одоо маш олон төрлийн кедүүд байна. За, жишээ нь энэ гэхэд одоо бөөр өвддөг болно. За, нуруу нухас өвддөг, үе мөчний өвдөлттэй хүмүүст бол, хөл өвддөг хүмүүст бол маш тохиромжтой. За, жишээ нь одоо энэ зориултын булавчтай. Энэ зориултын улавч бол ямар ч тийм өвдөлтийг бий болгодоггүй. За, тусгай зориултын гэж байгаа тий. Тусгай технологи. Мэдээж дэлхийн алдартай брэндүүд бол бас өөрсдийн лабораторитой байдаг. За, тэндээ бүтээгдэхүүнүүдийгээ туршаад шалгарсан бүтээгдэхүүнүүдийг олон нийтэд гаргадаг байгаа. За, тэгэхээр Vans-ыг та бүхэн бас харсан байх. За, энэ гурван компани гурвуулаа яг нэг компани. За, Wrangler, Lee, Vans бол гурвуулаа нэг компани. Тэгэхээр эднийх бол албан ёсны дистрибьютор болохоор яг жинхэнэ бодит чанартай одоо бараануудыг та бүхэн эднийхээс ирээд сонгох боломжтой гэдгийг хэлмээр байна. Эрэгтэй эмэгтэй бүх төрлийн одоо кеднүүд бүгдээрээ 30%-аар хямдарсан байна. Talking about me, I don't see the shade. Switch on my side, I take any lane. I switch on my core if I kill any Яг одоо бидний хойно байгаа энэ өмднүүд бол одоо зүгээр энгийн нэг өмд биш, эгэлгүй сонь сонь одоо ид шидтэй өмднүүд байна гэж тэ. За, одоо жишээ миний өмссөн өмд гэхэд одоо энэ бол зүгээр энгийн зүгээр нэг гадуур худалдаалагддаг өмд шиг харагдаж байгаа хэдий боловч ус тосны хамгаалалттай гэж байгаа. За, бороотой үед ч юм уу те, цас унаад хайллаа гэхэд ус нь дотогшоо нэвтэрч орохгүй те. За, бороотой үед бол мэдээж бас нэвтрэхгүй, тос бас нэвтрэхгүй гэж байгаа. За, мөн эрэгтэй эмэгтэй өмднүүд байгаа. За, энэ ус тосны хамгаалалттай өмднүүд. За, мөн сайзууд бол маш олон төрлийн сайзууд байгаа. За, мэдээж бэрхүү одоо нэлээн жоохон гүзээтэй залуус маань бас эднийхээс сонголтоо хийх боломжтой. За, мэдээж өвөл болцсон байна. За, өвөл болцсон байгаатай холбогдуулаад бас дотроо одоо джинс өмдийг бас дотроо хайрдаг гэж хүмүүс ярьдаг тийм. Тэгэхээр зэрэг хайрдаггүй өмднүүд бас байна. За, жишээ нь энэ бол Thermolite гээд одоо технологиг өөртөө шингээж өгсөн Wrangler-ийн өмд байна. Энэ бол яг л халуун сав гэсэн үг. Халуун сав одоо цай хийцэн байхад дулаанаа алддаггүй. Тэр шиг энэ бол гадагшаага ямар нэгэн дулааныг гадагшлуулдаггүй тийм материалаар хийгдсэн. Би дээр хэлсэн байгаа. За, эдний Wrangler болон Lee Vans-ийн одоо брэндүүд бол бүгдээрээ том том брэндүүд болохоор лабораторитой байдаг. Тэндээ мэдээж бүх төрлийн өмднүүд одоо бүтээгдэхүүнүүдийг туршсан байдаг. Тэгээ мэдээж туршаад хамгийн хүмүүст одоо хүртээмжтэй хэрэгтэй гэсэн загваруудыг гаргасан байгаа гэж. За, энд бол жишээ нь бүсгүүчүүдэд бол одоо джинсэн өмд өмсчөөд одоо йог хийх боломжтой тий. Заавал өмдөө солихгүйгээр өмдтэйгөө бол йог хийх боломжтой. Сундаг, резин, за скини, за тэгэл бүх төрлийн загварууд байна дөө тий. Эндээс бол маш олон өргөн сонголтыг та бүхэн хийх боломжтой байна. За, ингээд ер нь бол 11-р сургуулийн чанх урд барилга энэхүү Wrangler, Lee, Vans-ийн одоо албан ёсны дистрибьютор дэлгүүрийг та бүхэн бас сайн мэдэх байх. Эднийх бол үйл ажиллагаа явуулаад нэлээд удсан. Яг хэрэглэгчд бол яг зориод ирдэг. Тэгэхээр бас мэдэхгүй байгаа хүмүүс маань эднийхээс ирээд сонголтоо хийхэд бол шинэ бараанууд бас ирж байгаа гэдгийг дуулгамаар байна. Side bitch out of your league too. House so empty, need a centerpiece. 20 racks a table come from ebony. Cut that ivory into skinny pieces. За, энд бол яг шинэ жилийн баярыг тохиолдуулаад яг 50%-аар хямдарсан өмднүүд байна. За, энд бол хилэн өмд болон энгийн өмд, за ус тосны хамгаалалттай гээд бүх төрлийн өмднүүд бас орж байгаа. За, тэгэд миний одоо энэ өмссөн байгаа куртк бол одоо маш хөнгөн нимгэн хэрнээ ус тосны бас хамгаалалттай. Ер нь эднийх ч одоо бүгдээрээ л хамгаалалттай хувцаснууд байна. Манайхан чи ялангуяа их те тос өөхтэй их хоол их иддэг хүмүүс те гадуур нь асгах юм бол одоо муухай болно гэдэг ойлголт байхгүй юм байна. За, нэг ус асгаж үзье. Дотшоо шингэхгүйгээр бөнжигнээд үлдчихэж байна. За мэдээж энийг ингээл унаад босгох гэж чадчих. За зөвхөн гарал нь орж байна. Усанд нь ордоггүй өмд гэж байгаа. Ус тосны хамгаалттай. Энэ бол зөвхөн энгийн Wrangler энгийн өмд байгаа. За ингээд та бүхэнд нэгэн туршилтыг хийж үзүүлье. I'm a motherfucking star boy. Every day a nigga try to test me, yeah. Every day a nigga try to end me, yeah. За ийм ялгаатай байна тий. За энгийн өмдийг ингэлээ энд нь орчихсон байна. За. За нөгөө эд шидтэй өмд маань ингээд усаа ингээ унагаачихаж байгаа тий. Норохгүй байна гэсэн үг. Үзэгчдээ та бүхэнд өнөөдөр 50 хүртэл хувийн хямдралыг шинэ жилийн хямдралыг зарлаад байгаа. 11-р сургуулийн чанга хурд байрлах Lee Wrangler Vans брендийн дэлгүүрийг та бүхэнд танилцуулъя. I love my baby. You talking money, need a hearing aid. You talking about me, I don't say a shit. Switch on my side, I take any lane. I switch on my core, I kill anything.